Өнөөдөр ардчилсан нам байгуулагдсан өдөр. Монгол улсын хоёр том намын нэг энэ өдөр баяр хөөр гэхээс илүү Монгол улсад тулгамдж байгаа асуудлуудын талаар ярилцаж гарц гаргалгаа хайлаа. Улс орныг хөгжүүлэх ард иргэдийн амьдралыг өөдн татхад энэ цаг үед нин тэргуунд хийх ёстой асуудлуудыг хөндлөө. 2000 оны 12 дугаар сарын 6-ны өдөр тухайн үеийн Монголын ардчилсан нам, Монголын социал-демократ нам, Монголын үндэсний дэвшилтэт нам, Монголын шашинтны ардчилсан нам, Монголын сэргэн мандлын нам нэгдэж энэ өдөр өнөөгийн ардчилсан нам байгуулагдсан гэсэн түүхтэй. 23 жилийн ойгоо өгтөж байгаа ардчилсан нам 500 гаруй залуусын уулзалт хэлэлцүүлэг, илтгэлийн тэмцээн, гендерийн бодлогын форумыг зохион байгуулсан бол өнөөдөр бодлогын реформын хэлэлцүүлгийг хийж улс орон тулгамдаад байгаа асуудлуудыг хэрхэн шийдэх гарц гаргалгааг хэлэлцэж байна. Тэгээ үнэхээр бид нар бол ард түмний амьдрал хүнд хэцүү утаатай үнийн өсөлтөө энэ цаг үед айхтар баярлаж найр наадам хийхээсээ илүү Монгол тулгамдж байгаа асуудлуудыг ярилцах тодорхой шийдвэрүүдийг гаргая гэсэн ийм зорилготойгоор баярынхаа өдрүүдийг өнгөрүүлж байна. Мөн одоо 21 аймаг 9 дүүрэгт яг 12 сарын 6-ыг өгтөж одоо эрхчлөөний хилцүүлгүүд бүх аймаг дүүрэгдэр зохион байгуулагдаж байгаа гэдгийг хэлмээр байна. Бас нэгэн цаг үед төр бас барьж явсан ийм улс төрийн хүчний хөвд бед энэ өдөр ардчлыг яаж агурах уу? Эдийн засга яаж хэрэгэх үү? Ард иргэдэд яаж одоо орлоготой амьдрал нь одоо дээшлэх ийм одоо бодлогыг явуулах уу гэдэг дэр энэ өдөр баяр гэхээс илүү ийм одоо хилцүүлгийг бид өнөөдөр зохион байгуулж байна. Эх орондоо амьдрах хүсэл сонирхлын залуучдын эрс буурсан байна тий. Эдийн засгийн хөгжил, эдийн засгийн асуудал гэхээсээ илүү тэр энэ нөгөө эрхчлөөний тухай асуудал, энэ тогтолцооны асуудлууд маш хүнд байна гэж харж байгаа тий. Шийдэл ерөөс энэ шудраг осыг бэхжүүлэхийн тулд энэ нам олон намуудын тогтолцоо, энэ ардчлалыг бэхжүүлэх энэ одоо асуудлыг л одоо бүх төвшөндөө тий ардчилсан намч тэр ардчилсан үзлөрөнтөлтөө намууд бусад намуудыг одоо гэж энэ бол бүтгэхгүй байгаа бүх зүйлийн эсрэг бол хамтдаа нэгдэж одоо энэ уц хорныхоо хөгжлийн төлөө энэ улс төрийн одоо энэ нэг тогтолцооны гажуудлын эсрэг л одоо бид нар үйл ажиллагаа явуулах ёстой гэж харж байгаа. Бодлогын реформ хилцүүлгийн үеэр ардчилсан намын дарга Ган Төмөр, улсын хурлын дэд дарга Одон Туяа, үндэсний бодлогын хорооны дарга Батсуур, хууль зүйн сайд асан Тэмүүжин нар хөгжлийн стратеги, засаглалын реформ, бодлогын улс төр, хүний эрхийн реформ, төсвийн реформ, хөдөлмөр эрхлэлтийн реформ, өөрчлөгдөж буй дэлхийн эдийн засаг зэрэг сэдвээр ихтгэл тавьсан юм аа.